Samsung-о. Бид рүү нэг нэвтрүүлгээрээ Mickey Mouse-ын тухай сонирхолтой зүйлсийн талаар хүргэхээр бэлтгэлээ. Энэ ертөнцийн бүх хүүхэд багчууд тэдний аав ээж, үе эмнэрийн хайрыг татсан дүр бол яа харахгүй Mickey Mouse билээ. Гэртээ алсад бүр 1928 онд мэндэлсэн дүр гээд бодоод үзэхээр даруй 100 орчим настай энэхүү дүрийн хувь эвгүй хачин сонирхолтой янз бүрийн түүх түүнд бий. Тэдгээрийн нэг бол эдгээр аимшигт төрхтэй өмсгөлүүд байсан юм. Эрт үед Walt Disney-ийн дүрүүд хүүхдүүдийг хөгжөөх хэсэг илүүтэй үнэхээр их айлгаж өргөдөг байжээ. Disney-ийн 1955 онд байгуулагдах хүртэл Disney студийнхан дүрүүдийнхээ өмсгөлдөө хангалттай анхаардаггүй байв. Та бидний харж буй өмсгөл 1950-аад онд хэрэглэгдэж байсан Микки хулганы өмсгөл юм. Микки хулганы өмсгөл нь хамгийн анх 1930 онд бүтээгдэж байв. Хэдий тухайн үед өнөө цаг үеийг шиг эд зүйлс хөгжөөгүй байсан ч хэлээ, эдгээр өмсгөлүүдийн хувьд бол бүр арай арай гэмээр аимшигт төрхтэй байсан нь маргаангүй үнэн. Мөн 1934 онд сармагчинд Микки хулганы өмсгөлийг өмсгөж байжээ. Тухайн үед Кейт Кам хэмээх энэхүү нөхөр Disney-ийн чимэглэлүүд болон өмсгөлүүдийг хариуцсан ажиллаж байжээ. Гэхдээ мэдээж ганц хүний буруу гэж юу байх вэ? Өмсгөлийг уран бүтээлчд гэрээрээ уралсан бөгөөд тухайн үедээ Микки хулганы чадхаараа дуурайлган бүтээлгэсэн гэнэ. Тэгвэл яаж харахаараа ийм өмсгөл бүтээчдэг байна? 1930 онд талархлын баярын үеэр авраг том Микки хулганы агаарын бөмбөлгийг худмаар ил болгож байжээ. Яг энэ үеэр бөмбөлгийг чирэн явж байсан жагсагчид Микки хулганы багийг өмсөн явж байв. Гэхдээ эдгээр өмсгөлүүд нь эдгээр аимшигын багнуудаас хамаагүй илүү сайн хийцтэй байсан юм. Хожим Walt Disney студийнхан Halloween-ы баярт зориулан Albion-ы даавн өмсгөл өнгөт пластик маскийгч бүтээж байжээ. Нэгэн үе Suicide Mouse буюу амиа хорлсон хулган гих утгатай нэгэн анимашн гарч интернетээр дүүрэн ярианы сэдэв болж байсан билээ. Бичлэгийг хамгийн анх нэг хэмээх хэрэглэгч YouTube-д хуулж байсан бол дараагаар нь өөр хэрэглэгчд бичлэгийг дахин коверлж бүтээсэн байдаг. Үйл явдлын хувь Микки хулган гудмаар алхах бөгөөд ямар нэгэн дуу гардаггүй. Түүний цаагуур барилгууд өнгөрнө. Харин өнгө төрхийн хувьд Disney хуучин киног илэрхийлсэн хар цагаан өнгөтэй. Удалгүй дунд хэсгээс арийн аян дээр аимшигтай төгөлдөр хуурын хөгжим бэхжиглэж эхэлнэ. Мөн дунд хэсгээс эргэн тойронд байсан зүйлс хэвийн гиш болж төсгөл хэсэг рүүгээ ар талын орчин хуучирч байшин барилгууд нь сүрч эхлэн эцтэй аимшигын хашгираанаар төгсдөг. Сонноос Микки хулган амиа орлох гэж оролцдог Disney-ийн Albion-ы комик байдаг ажээ. Тэрхүү комик дээр Микки хулган Миниг дүр зуур буруугаар ойлгосноосо болоод өөрийгөө буутахаар оролдож байсан түүхтэй. Одоо бүгдээрээ Микки Маусыг эргээд гэгээлэг талаас нь түүнийг мэдэж авцгаая. Walt Disney-ийн хэнэггүй зам байгаагүй бол Микки энэ ертөнцид мэдлэхгүй байх байжээ. Микигийн өмнөх гол баатар нь Освалд Туула байсан бөгөөд Walt Disney Universal Pictures Studio-тэй хамтран ажиллах гэрээ байгуулахдаа гэрээтэйгээ бүрэн танилцаагүй улмаас Освалд Туула зохиогчийн эрхийг алджээ. Тэрээр 1920-д онд студийнхаа найруулагчаас нэгэн дүрийн дизайныг гаргаж өгөхийг гуйв. Хамтран бизнес болгон хөгжүүлцгийг саналыг анх гаргажээ. Тэмхүүдэд өөрсдийн хамтрагч болон iWorks-оор Азтай Туула Освалд хэмээх дүрийг зурулжээ. Азтай Туула Освалдын хувь ерөнхий төрх нь Микки Маустай төстэй дизайнтай бөгөөд тухайн үедээ нилээдгүй алдар төрч нийтдээ 27 цуврал ангиудыг гаргаж байв. Тус ангиуд нь бүгд Walt Disney Studio-ийн нэрээр бүтээгдсэн байдаг. Гэвч Освалд Туула алдар төрч эхлэмэгц Чарльз Минц Disney-д хилэлгүүгээр оюуны өмчийг нь өөрийн компанидэр бүртгүүлсэн байв. Мөн тэндээ Walt Disney Studio-ийн ажилчдээч гэсэн урвалан ажилд авсан түүхтэй. Гэсэн ч Walt Disney болон iWorks нар бууж өгөлгүйгээр 1928 онд алдарт Микки Маусын дүрийг бүтээхээр шийдэж байсан нь тэдний амжилтын эхлэл болсон байдаг. Гэсэн ч Walt Disney студийнхан энэ талаар мартаагүй тэдний 2009 онд Pixar-тай хамтран бүтээсэн Up Animation дээрээс харж болно. Тухайлбал Up Animation дээр Чарльз Минцийн нэртэй төстэй Чарльз Манц хэмээх энэхүү өвгөн гардаг байна. Хэд чин Микки Маусын дүрийг бүтээхээс өмнө мэлхий, гүлэг, муурын зулзах гихмит амьтдыг тоочгилсан байсан ч хожим хулган дээр буужээ.
Микигийн дүр бүтээх төслийг Walt Disney санаачлан удирдсан боловч үнэн дээр зураач Ab Iwerks бүтээсэн. Гэвч хожим Walt Disney амжилтанд хүрч Iwerks-ийн нэрийг бүгдэн кинонд дурдаагүй гэх мэт шалтгаанаар Iwerks Disney-гээс гарчээ. Микки болгон 1928 оны 5 сард Claim Crazy ангитэр хамгийн анх дэлгэцнээр гарч байжээ. Ингэхдээ нэлээд том нүдтэй мөн Silent Film буюу дуугүй бүтээл байв. Бодолгүй 6 сарын дараа буюу 11 сард уурын хөдөлгүүрт Вилли бүтээлээр дэлхийн хамгийн анхны дуутай анимашн бүтээл болж гарсан байна. Ингэхдээ цэгн нүдтэй мэт боловч мөн уталтай болсон байна. Заашлаад 1929 оны 3 сард Opry House ангитэр анхудаа Бэйлидэ гарч байжээ. Ингээд бодоор түүний цагаан Бэйлийн төвлөрд хуурчин Бэйли болж таарлаа. Мөн Carnival Kid ангитэр Hot Dog хэмээн анхны үгээ хэлж 1935 онд бүтээгдсэн Band Concert ангитэр анхудаа өнгөтэйгөр мөн өөр хувцастаагаар гарчээ. 1939 он өнөөгийн нүдтэйгээр гарч 1952 он анхудаа хөмсгтэй болж 2004 онд 3D төрхтэйгээр гарч 2013 онд анхудаа хуучин хөвлөрийн Микки 3D төрхтэйгээр мөн 2013 оноос хуучин хөвлөрийн Микки дахин гарч ирсэн түүхтэй. Миккитэй холбоотой бусад баримтуудыг дурдвал зөвхөлөөсөр бол Микки хулгана 32 настай, 68 см өндөртэй, 10.5 кг жинтэй ажээ. Ингээд бодохоор 100 орчим бус харин бүр 130 орчим настай болж таарлаа. 1947 оны хүртэл түүний дүрд Walt Disney өөрөө дуу оруулдаг байв. Микки хулганы нэрийг анх Mortimer гэх гэж байсан ч Walt Disney гэргийн Элианы хүсэлтээр Микки гэж нэрлсэн байна. Гэснээс 1936 он жинхэнэ Mortimer хулган гарч ирж Миний хулганыг эд хөрөнгөндөө дурлуулж байсан удаатай. Микигийн хөдөлгөөн үйл явдлыг Чарльз Чаплинаас санаа авсан нь мөн Walt Disney-ийн гэргийн агуу санаануудын нэг байсан юм. 1932 онд Микки Walt Disney-д Оскарын шагнал авч өгсөн. Тэрээр нийт 26 Оскартай. 1978 онд Холливуудын алдрын гудамжинд Микки өөрийн удаатай болсон юм. Америкийн Forbes сэтгүүл Миккиг хамгийн баян хүүхэлдэйн баатар гэж зарлан хөрөнгийг нь 5.8 тэрбум доллараар үнэлж байжээ. Америк нэгдсэн улсад сонгуулийн үеэр сонгогчид нэр дэвшигчдийн нэрийг дарж Микки Маус гэж бичиж эсэргүүцлээ илэрхийлдэх уламжлалтай. Жил бүр сонгогчдийн 1% Миккиг дэмждэгч 2008 онд энэ тоо 5% хүрчээ. Микки нэг удаа маш урт хугацааны амралт авсан удаатай. Тухайлбал 1957-аас 1983 онд түүний хүүхэлдэйн кино гараагүй. Хожим Микки хулганы кино дахин бүтээгдэхэд арт түмэн хайртай баатрынхаа иргэн ирэлтийг нь баярлан хүлээж авч байв. Сонноос 1940-оноос эхлэн нэлээд хэдийн ангитэр Микки хулган зөвлгүй гарч байжээ. Микки ганглах туртай. Тэр өдий хүртэл нийт 200 хувцас өмсөн найз Минигийн хувцаснаас нь 100-аар илүү байгаа юм. Дайны үед Америкийн цэргүүд фашист Германы танилуудыг илчлэхийн тулд Микки Маус гэж хинбэ гэсэн асуултаар илчилдэг байв. Түүнчлэн 1944 онд холбоотны цэргүүд Нормандд буухдаа Микки Маус нэрийг нууц тохио болгон ашиглаж байжээ. Rolling Stones хамтлагийн дуучин Mick Jagger төрхтөө жижигэн толгойтой дэлдэн чихтэй байсан тул аавэж нь зааны тугал Дамбо Микки хоёрын хинийх нь нэрийг өгөхгүй гэж ярилцаж байгаад хулганыг сонгосон гэдэг. Walt Disney нэгэн удаа би Микки хулганда энэ ертөнцид учирч явсан бүх бүсгүйчүүдээс илүү хайртай гэж хэлж байв. 2001 онд Микки Мауст хөшөө босгож байжээ. Тэрхүү хөшөөнд Миккигээс намхан буюу 62 см өндөртэй боловч 45 кг жинтэй. Хамгийн хачирхалтай нь 45 кг цэвэр алт. Тус хөшөө дэлхийн хамгийн том цул алтан хөшөөнд тооцогддог. Микки Маус хаашаа шарж байсан хамаагүй чихэн урагшаа үзэгчд рүү хандсан байдаг. Дисней студ Микки Маусын зохиогчийн эрхээ хамгаалах гэж одоо болтол тэнцэж байгаа. Микки Маусыг хамгаалах хууль гэсэн тусгай хууль хүртэл гарч байв. Одоогийн байдлаар Микки Маусын зохиогчийн эрх 2023 он хүртэл хамгаалагдсан байгаа гэнэ. 1929 онд Walt Disney Нью-Йорк хотын нэгэн зочид буудлын үүдний танхимаар явж байтал нэгэн хүн түүнээр ирж Миккиг өөрийн үйлдвэрлэж буй бичгийн таблет дээр байрлуулахын тулд $300 төлж болох эсэхийг асуужээ. Үнэхээр мөнгө хэрэгтэй байсан тул Disney зөвшөөрч Микки лицензтэй бүтээгдэхүүн дээр гарч ирсэн анхны дүр болжээ.
Удалгүй Disney-ийн энэ үзэл баримтлыг өргөжүүлж 1930 онд Германы компанитай хамтран анхны тансаг тоглоомыг бүтээж 1933 онд Микки хуулганы бугын цагийг танилцуулж байсан түүхтэй. Опри Хаус дээр Микигийн гарыг цагаан дэлгэлээр зурсан уран бүтээлчд нэгэн шинэ нээлтийг хийжээ. Тухайлбал, өмнө тэд харанхуй дөрүүдийн гарыг тасаар өнгөтэйгээр зурдаг байсан бөгөөд буруу гар нь хаан байгаа нь мэддэггүй хачин юм болдог байв. Харин төвлөрд хуурчин цагаан дэлгэлээр Микигийн гарыг зуртал буруу гар нь тод харагдаж байсан гэв. Тэрхүү цагаас эхлээд Disney-ийн энэ дөрүүд цагаан өнгийн дэлгэлээр болсон түүхтэй. Гэснээс мөн нөгөө талаас анимашн дөрүүд яагаад цагаан дэлхийг өмсдөг вэ? Та бүхэн анимашн хүүглэдэйн кинонууд тэр дундаа эртний уламжлалт анимашн бүтээлүүд дээр дөрүүд нь цагаан дэлхийг өмсөн байсныг санаж байгаа болов уу? Сайн анзаарвал бүгд биш ч гэлээ. Тэдгээр дөрүүдийн ихэнх нь хар царай төрхтэй байдаг. Энэ нь бүхэлдээ Америкийн хар арьснуудын үндэслэсэн Minstrel Show-наас үүсэлтэй юм. Minstrel Show-г наривчлан тайлбарлавал ихэвчлэн хар арьстангуудын тоглодог дуу бүжиг хошин шоугийн нэг дор цогцлоосон тайзны шоу юм. Тус шоу нь бүхэлдээ хар арьст хүмүүсийн бүтээсэн жаац хөгжмийн хэмнэлдор өрөндөг бөгөөд шоуны жүжигчд нь цагаан бэлийг өмсөн хар арьстай хүмүүс байсан юм. Тус шоу нь 19-р зууны ихэнх ба дунд үед ихээхэн хөгжиж байсан боловч 20-р зууны дунд үеэс эхлэн арьс өнгөний үзлийн маргаан хүчтэй өрнөлттэй холбоотойгоор хар арьстангуудыг маш их доромжилсон үзүүлбэр хэмээн нэр хүндээ алдсан юм. Тэгвэл Minstrel Show нь яг хүчийг авч байгаа үед анимашн урлаг хөгжсөн бөгөөд тухайн үед үүссэн хүүхдийн дүрүүд ч мөн хар өнгийн бие, цагаан өнгийн бэлэдэг гих мэтэр хар арьстангуудыг дуурайсан төрхтэй байжээ. Хожим арьс өнгөөр ялгарлан гадуурхах үзэл багасны дараа гарч ирсэн анимашн дүрүүд хар биш, төрөл бүрийн өнгө төрхтэй цагаан бэлэгүүгээр өрслөгддөг болжээ. Бидний бэлтгэсэн энэ удаагийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.